Улан Бурхан гихийн өвчний тархалттай холбоотой засгийн газраас нэмэлт хөрөнгүүдийг шийдэж өгсөөр нь халдварт өвчин судлалын үндэсний төвд шаарлагдсан бага тоногт хөрөмж болон ард иргэдийг нэмэлт вакцин жуулалт хийхээр төсөв гаргажээ. Цаашдаа шаарлагдсан бол дахин төсөв гаргаж өгөхөөр засгийн газар ажиллаж байгаа юм байна. За энэ өвчний дэгдэлт нэлээд их байгаатай холбоотойгоор халдварт өвчин судлалын үндэсний төв ачааллагтай ажиллаж байгаа техник тоног төхөөрөмжийн хүрэлцээнээс гадна илүү цагаар ажиллаж байгаа эмч сувилагч нарын илүү цагийн хөлс гих мэтчлэн шийдвэрлэх олон чухал асуудлууд тулгарсан байна. Энэ асуулыг засгийн газар тухай бүрт нь шийдвэрлэж байсан. За тухайлбал 565,000 тон А аминд юм болон 960 сая 300 мянган төгрөг бүхий вакциныг захиалж хүн амаа дархлаажуулахар дэлхийн эрүүл мэндийн байгууллагт хандсан мөн илүү цагаар ажиллаж байгаа эмч сувилагч нарын илүү цагийн хөлс болгож 114 сая төгрөгийг одоогийн байдлаар шийдвэрлүүлсэн байна. Халдварт өвчин судлалын үндэсний төвд шаарлагдсан тоног төхөөрөмжийн зарлагч мөн шийдвэрлсэн байна. Засгийн газрын 159-р тогтоолоор 2-р шатны нэмэлт дархлаажуулалтанд 948 сая 300 мянган төгрөгийг шийдвэрлүүлж 627,500 хүн тун вакцин дагалт хэрэгслийг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн санд захиалж вакцин одоо ачагдаад байна. Өнгөрсөн 7 хоногт эрүүл мэндийн спортын сайдын шийдвэр гарч халдварт өвчин судлалын төвийн эмч эмгэгийн ажилтны илүү цагийн хөлс 114 сая төгрөгийн асуудлыг шийдвэрлэлээ. Засгийн газраас хөрөнгө гаргаж захиалсан вакцин ирэх сарын эхээр ирнэ. За ингээд 5-р сарын дундуур дархлаажуулалтанд хамрагдах шаарлагтай хүн амаа 14 хоногийн туршид өрхийн эмнэлгүүдээр дамжуулан хамруулахар төлөвлөж байгаа юм байна. Харин халдварт өвчин судлалын үндэсний төвд шаарлагтай тоног төхөөрөмжүүдийн эхний ээлж нь ирсэн байна. 350 сая төгрөгөнд манай сэхэн амьдруулах манай энэ яг хэсэгт дутагдж байгаа тоног төхөөрөмжийг авах ирэх өгсөн. Энийний дагуу зарим нь бол сая бүтэн сайтар ирсэн. Эн дээр бол одоо хүүхд толгонд хэрэглэгддэг монитор гээд яг хүүхдийг хяндаг тэр монитор байна. Оцоос гээд нөгөө нэг цэрс оруулдаг. Тэгээд туслын памп мөн одоо энэ туслын шахуур гээд эдгэр бол ирсэн байгаа. Улан Бурхан өвчний дэгдэлт одоогоор буурах хандлагатай байгаа. За гисэн хэдэж өдөртөө 200-аас 300 хүн энэ өвчний онцтойгоор хандсан хэвээр байна. Иймээс цаашдаа шаарлагдсан хөрөнгө мөнгийг засгийн газар шийдвэрлэн гэдгээ ерөнхий сайд өнгөрсөн 7 хоногт чуулга нь юу ер хэлсэн юм а? Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хөл хорой тавихыг энэ Улан Бурхантай тэмцдэг одоо хамгийн үр дүнтэй арга гэж ерөөсөө үздэггүй маа. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ өвчний нууц үеийн 21 хоногоос доошгүй үргэлжилдэгэ. Тийм учраас одоо хамгийн багаар сараар, 2 сараар ингэж урт хугацаагаар хөл орой тогтоох нь энэ өвчнийг тархалтаас хамгаалдаг бод шалгасан арга биш, үр дүнгээ ч өгдөгөө бусад орнууд дээр хэрэгэлсэн. Тийм учраас хөл орой тогтоох бол ямар ч шаардлагагүй, харин вакциныг нь хийх юм байна. Тэгээ вакциныг шийдэх 900 тэр 60 сая төгрөгийн асуудлыг бид нар бүгдээр ингэ шийдсэн, бусад зардлуудыг бас шийдээд явж байгаа. Шаардлагатай дахиад мөнгө гаргана гэвэл засгийн газар шийдээд явна. Манай улсын эрүүл мэндийн салбарын төсөв хөрөнгө хаанач хүрэлцдэггүй үүний тод жишээ Улан Бурхан өвчний дэгдэл одоо харуулж байгаа юм. За мөн манай улс ямар нэгэн халдварт өвчин дэгдэхэд тиймч бэлтгэлтэй бус байгаа нь харагдаж байна. За засгийн газраас шаарлагдсан хөрөнгө мөнгийг гаргаж өгч байгаа цагаан улсын шийдвэр байлаа гэж үзэж байна.